За wassup guys, дараагийн reaction-аар уулзах таатай байна. Өнөөдөр би Тамирын No Hook гэдэг дуун дээр Sui Challenge-ийн чагт 5 дугаар 5 дээр гарсан shit-ийг 5 сарын өмнө гарсан байна. 5 сарын өмнө гарсан 360 мянган үзэлттэй. За тэгээд My Sui Records-аас гарсан. My Artist орсон. Мэдээж Prod by Бишрэл ойлгомжтой. Mix Mastering-ийн Daniel D Regis гэдэг баг хийсэн байна. My Sui нэг нэг ам шиг байна. За тэгээ ийм shit байна. Энэ бол аймар shit юм шиг үлээ. No Hook. За эхэлцгээе. Амьдрал дээр тараа дуусаа вэн шээсэн шинэ жилээ биш. Цэцэг татан чи бол иш. Цэцэг дүүрэн миний дээр шам гайган болов гээд нүүр өгсөн тэгсэн гомонуута шатаг байж. Толгой дээр 50 cash салавч үгүй хамаа мэш. Ирээдүй чи болон past миний уушиг дүүрэн битүү gas гаруудыг хийдэг дуунууд дандаа ass. Дүүрэн битүү gas. Намаа ам pass tip ав намаа serve gas зүнх барихгүй гэрэн bags хүн барьдаг байсан одоо pass хам одоо Barry Smith West trap jumping яг л this толон биш байхгүй race. Yeah bang Kanye West хам бид нар хараалцсан хамгийн real миний хам чиний тархийг нэ чи бодол санаагаа гин толон биш гэж хэлэдэн. This is not a motherfucking game. Нэр нь хэлж болохгүй хамаг бүх Voldemort алтар банд ядаж чи хэдэн цаас олдог бол начих шан нэр чи үлдэг бүр сордог бол карманыг rocket би шаран чи шорлог бол өдөр чи ажиллан шүмжэнгөө мөнгө хийн үг бичсэн дуу болсон миний нэр мөнхийн гаруудын санаанаас үнэртэн нүм хий амаадаа тэсгүй бол чихэн шүү түүхийн өөрийгөө сонсон маань мэдэж юм бүгдийн та нар итгэх болно миний нүдийн унахгүй алхаж тэгвэл чи гүдий манус дуу засаад тут рэпер дээр хүүди болсон болоогүй бацаануудын түүхий ажил уу пистагүй босоо тэр мөнхий степсэн гიშгэн хажуугаар нь сүнхийн smoking чилларуу бас рон цай cookie I really do this shit bitch I be pooping 0 тэцээ үгээр хип хоп Цаадах нэг зарим үг нь ойлгохгүй маа. Яг үнэнийг хэлж байна. Амь насаж сүүхэн цаг тулгаар гаруудыг сонсоор байна юу хийн нүр амаа нуухлаар хэнийг чи шүүхийн rocket юг олон Зарим үг нэрнгээсээ жоохон ойлгохгүй маа. Дотоо ойлгоо. Карман дотор пуч бэ намаа яг пүтэн амнаас гал гарын бодол санаа мөн Үу саяны flow ямар аймар болж байгаа. Really do this shit bitch I be pooping 0 тэцээ үгээр хип хоп түүхийн package ирэхээр 0 бичсэн үгээр хип хоп хамаа амь насаж сүүхэн цаг тулгаар гаруудыг сонсоор байна юу хийн нүр амаа нуухлаар хэнийг чи шүүхийн rocket мөнгө олон мэн чи бараг хүүгийнх миний юм ерөнхий хамаа чинь дүүргийнх карман дотор пуч бэ намаа яг пүтэн амнаас гал гарын бодол санаа мөн хүйтэн гэтлээ дөрвшээ намаа чан шүрдэн зүнх барихгүй манус зүнхэн зүн дүүргэн клубэнд нар нүдэн тагтад байна өчүүхэн манусыг тэд нар ойлгоол намаа сүүлдэн одоохондоо яг үдэ мөнгө төгрөг хүлдэг хам калагаас иргэн намаа түл. Bitch I'm a good dominance bitch. Grok with the switch чи зүү I fuck around and summon this bitch. Болсон мөнгө төгрөг олсон миний дотор юу ч үгүй хоосол bitch. Зарим нь хүсэн худлаа алдар нэр гэхдээ bro өөрийгөө тоосон bitch. Хүүхэн шагаад мэй сонсол bitch. Мөнгөөр нь тэгвэл сонсон л bitch. Хүүхэн хатан гаруй торсон л bitch. Xbox-ын дотор ирэн тосгол bitch. Шидэгийн задлан маань түрүүчээ далан энд болох байх алга маань уул мөрөө бална манусан болно манусан заалан тамуудыг минь ялан энэ snitch-үүдэн зарлан цэрэг мэн зарлан гэхдээ мэн хаалан 250 амаа талынхан талан Аймар шаж. ойлгоход байх болов балан хоёрын байхан бол Бүр үгийг нь ойлгохгүй байгаа мөртлөө аймар шагаад байна тийм гэдэггүй гар уруу нь яагаад вэ манчлаа мэдэхгүй Pussy Boys copy-д нь хулжаагийн сэтгэхгүй Нээрээ биста гар уруу нь яагаад байгаа юм бэ? Мань бас яанама яанама гэхээс өөр хэлэхгүй Тэгэхээр би энэ гараа энэ одоо яг юу гэсэн үг те биста. Яагаад ч юм Энэ creep гэж би ойлгосон шүү. Сэтгэл гаруудлаа кэшлэн гэхдээ мэн чи нийтэхгүй бэкэста байлаа гэж чамд сум нэвтэрхүү аз орхон байсан чи хүүхэд нь хэвтэрлүү гаруудыг хичээн тааж манай шиг эвсэлгүй. Хүүс таст аймар шаалаа те. Яа, хөлс хожил шаалаа шүү дээ. Аймар шаалаа шүү guys. Тамир бол тамир мэдээж ойлгомжтой. За энэ reaction дээр ингээ хөлсөө гоочтол толгой тохилоо тэгээд дараагийн бичлэгээр уулзъя да. За бак..